Өдөр тутмын бурхны үг. Эхлэл 19:1-11. Хоёр тэнгэр элч Содомд нар жаргах цагаар ирэхэд Содомын гол хаалган дээр сууж байсан Лот тэдний хараад угтан босож нүүрээрээ газар унам мөргөөд хараач эцэд минь зам зууртаа зарцынхаа гэрт орж бүхий л шүнжэнгөө саатан хөлөө угааж өглөө эрт босоод аян замдаа гарнау гэж хэлэв. Тэд үгүй, бид бүхэл шөнийг гадаа өнгөрөөнө гэлээ. Тэр тэднийг ихэд хүчлэн гуйсанд тэд түүний гэрт оржээ. Тэр тэднийг дайлж сайлан эсхийгүй талах барьж өгснийг тэд эдэв. Харин тэдний хэвтгээс өмнө хотын хүмүүс буюу Содомын хүмүүс хүртэл хөгшин залуугүй дөрвөн зүгээс ирж гэрийн бүслээд Лотыг дуудаж, энэ шүн танайд ирсэн хүмүүс хаана байна? Тэднийг бидэнд авчир, бид тэдэнтэй хүссний хий гэцгээв. Лот гарч ирж хаалгаа хаагаад, ахトゥ нар минь, ийм муухай зүйл битгий хийгээч гэж би танараас гуйж байна. Хараач, би эр хүн үзээгүй хоёр охинтой. Тэднийг танарт авчирхыг минь зөвшөөрөөч. Та нар сайн гэж үзсэн зүйлээ тэдэнтэй хий. Манай гэрт ирсэн учраас энэ хүмүүстэл юу ч битгий хийгээрэй гэж хэлэв. Тэд хоошо бай. Энэ хүмүүс төр хугацаагаар ирчхэд бас шүүгч болох юм гэнэ. Бид чамд тэднээс муугар хандна гээд Лоти хүртэл хүчээр түлхэж хаалгыг нэвтгэхэр дөхөж очлоо. Харин нөгөө хүмүүс гараа сунган Лотыг гэрт татан оруулж хаалгыг хаав. Тэгээд тэд гэрийн хаалган дээр байсан хүмүүсийг том жижиггүй юу ч харахгүй болгосонд тэд хаалга олох гэж ихэд зүдрэв. Эхлэл 19:24-25. Тэгээд Йехова Содом Гомора хоёрт хүхэр ба галыг тэнгэрээс Йоховагаас илгээж хотуудыг, бүх тал хөндийг болон хотын бүх оршин суугчийг газар дээрх ургамал амтан бүгдийг суйруулв. Бурхны уур хилэнг хүргэснийхээ төлөө Содом газартай тэгшлэгджээ. Содомын ард иргэд энэ хоёр зарцыг харах үедээ ирсэн шалтгааны нэг ч хүн асуугаагүй. Мөн бурхны хүслийг түгээхээр ирсэн эсхийг нь ч асуугаагүй. Эсрэгээр тэд тайлбар сонсохыг хүлээлгүйгээр бөөгнөрч, зэрлэг нохой, тогшин чон мэт тэр хоёр зарцыг барихаар ирсэн. Ийм зүйл болж байхад бурхан харсан уу? Хүний ийм зан аварийг, ийм зүйлийг хараад бурхан зүрх сэтгэлдээ юу бодож байсан бэ? Бурхан энэ хотыг устгахаар шийдсэн. Тэр тэнгэлзэж азнахгүй байх байсан. Мөн үргэлжлүүлэн тэвчихгүй байсан. Төвний өдрө ирсэн тул хийхийг хүссэн ажлаа гүйцэлдүүлсэн. Тиймээс эхлэл 19:24-25-д тэгээд Йехова Содом Гомора хоёрт хүхэр ба галыг тэнгэрээс Йеховагаас илгээж хотуудыг, бүх тал хөндийг болон хотын бүх оршин суугчийг газар дээрх ургамал амтан бүгдийг суйруулв гэж байдаг. Энэ хоёр ишлэл нь энэ хотыг суйруулсан бурхны аргыг хүмүүст өгүүлдэг. Энэ нь бас бурхан юуг суйруулсныг хүмүүст хэлдэг. Нэгдүгээрт, бурхан хотыг галаар шатаасан ба галын хэмжээ нь бүх хүнийг болон газар дургаж байсан бүхнийг устгахад хангалттай байсан гэдгийг Библиэд дүрсэлсэн. Өөрөөр хэлбэл тэнгэрээс буусан гал нь зөвхөн хотыг устгаад зогсоогүй, мөн үүн дотор байсан бүх хүнийг болон бүх амьд зүйлийг ганц ч улмар үлдээлгүйгээр устгасан. Хотыг устгасны дараа
газар дээр амьд зүйл үлдээгүй байв. Ямар ч амь байгаагүй. Үүний шинж тэмдэгч байгаагүй. Хот үхмэл нам гүм байдлаар дүүрэн эзгүй хоосон газар болон хувирсан. Энэ хүү газарт бурхны эсрэг муу үйл хэрэг байхаа болж аллага юм уу? Асхарсан цус байха болох байлаа. Яагаад бурхан энэ хотыг бүхэлд нь шатаахыг хүссэн бэ? Та нар үүнээс юу харж болох вэ? Бурхан өөрийнх нь бүтээл болох хүн төрлөختөн болон бүх зүйл ингэж сүйрхийг харж тэвчих байсан уу? Хэрвээ чи Йехова бурханы уур хилэнг тэнгэрээс буулгасан галаас харж чадвал түүний суйрлийн байнаас мөн түүнчлэн уг хотын устгагдсан химжээнээс түүний уур хилэнгийн төвшинг харах нь хэцүү биш юм. Бурхан нэгэн хотыг жигших үедээ өөрийн шийтгэлийг оноо. Хотод зэвүүцэх үедээ бурхан өөрийн уурыг хүмүүст мэдэгдэхийн тулд дараалсан олон сануулгыг өгнө. Гэхдээ бурхан хотыг суйруулж устгахаар шийдэх үед өөрөөр хэлбэл түүний уур хилэн сүр жавхланд халдсан үед тэр цаашид ямар ч шийтгэл юм уу сануулга өгөхгүй. Орондон тэр үүнийг шууд устгана. Үүнийг зүгээр л алга болгох болно. Энэ бол бурханы зөвхт зан чанар билээ.